та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. Тэгээ Тэнгэрийн иргэн Сэрэн мандалд намын үүсгэн байгуулж байгаа хуралд оролцогчдод амжилт хүсье. Мөн зочин итгэгчээр урьдсан Улаанбаяр захирал танил баярлалаа. За ингээд өнөөдрийн миний ярих сэдв зүйл бол монголчуудын эрхэмлэн дээд үнэт зүйл гэсэн сэдвээр илтгэл явах хэрэгтэй байгаа. Тэгээд ер нь эндээс үнэт зүйл гэдэг нь тухайн хүнд удаан хугацааны турш доктортойгоор орсон байдаг итгэл үнэмшил гэж тодорхойлдог. Тэгэхээр эндээс биднээс юуны өмнө удаан хугацааны турш гэж байгаа. Тэгэхээр эндээс үндэслээд биднээс дороод их Монгол улс байгуулсан Чингис хааныхаа одоо түүхийн үеэс татаж энэ эрхэмлэн дээд үнэт зүйлийг судалж үзэх боломжтой. Тэгээд тэр үднээсээ би одоо Монголын нууц төвчөөноос энэ эрхэмлэн дээд үнэт зүйлийн тухай судалгаа хийж үзсэн юм аа. За тэгээд Монголын нууц төвчөөний 57 дугаар зүйл дээр монголчуудын жаргалан бүжиг хуран бүлгээ гэж бичсэн байдаг. За энэ дотроос биднээс үзэхэд бол бүжиг бол сэтгэлийн эрч хүч омог багтал. Хуран бол цуглаж нийлсэн ард түмэн билээ гэдэг. Тэгэхээр өнөөдөр ч мөн одоо монголчууд бол эртнээсээ үнэт зүйлээ бол ард олноороо нийлж мөн сэтгэлээрээ омог багталтай байхыг хүсдэг байжээ гэж. За ингэ тодорхойлж байгаа. Тэгээд Чингис хааны бас мөн эрхэм сургаалыг манайхан хүн болго мэдж байгаа. Энэ бол ордоо аливаа хүмүүний биеийг эзлэх гэж бүү яраа. Сэтгэлийг нь эзлэхийг ярагтун. Сэтгэлийг нь эзлээс биеийг нь хадах хүлээ гэж. За энэ сургаалыг бол монгол хүн болго мэдж байгаа. Тэгэхээр энэ сэтгэл гэдэг бол маш чухал үнэт зүйлийн одоо цөм юм аа гэж дүгнэж үзсэн. Тэгээд эндээс ер нь бас энэ сэтгэлийн тухай ямар сэтгэл байх тухай боломж тэр тухай бол одоо биднээс Монголын нууц төвчөөноос судлах болж байгаа. Тэгээд энэ нууц төвчөө Монголын нууц төвчөө бол Чингис хааны бодит амьдралын түүх. Энэ бол Чингис хаанд Монгол улс үүсгэн байгуулсан. Одоо бидний энэ Монгол улсыг үүсгэн байгуулсан. Чингис хаан бол мянганы сууд өнөр хөрвүүлсэн. Одоо дэлхийд тэртэргүй Чингис хааныг бол одоо хүлээншүүлсэн Эрдэм ухааны талаар. Гуравдугаарт нь Чингис хаан бол дэлхийд мөнхөрсөн. Одоо дэлхийн 40 гаруй улс бол одоо Чингис хааны үйл хэргийг бол өөрийнхөө түүхэнд бичнэ, тэмдэглэнэ. Хэрвээ тэр Чингис хааны тухай үйл явдлыг бичихгүй бол тэр улсын түүхийг одоо эзэнгүүднэ. Тэгэхээр зэрэг энэ угаасаа дэлхийд ингэ өөрийгөө харуулсан үйл хэрэгээр мөнхөрсөн хүн юм аа. Тэгэхээр бид нар сууд авч байгаа бол үнэхээр судалгаас үр зайлшгүй юм доо бахархаж явах хэрэгтэй. Гуравдугаарт бол одоо Монголын нууц бол амьдрах ухааны их сурвалж. Чингис хаан бол тэр үйл хэргийг бүтээхдээ бол тэр амьдрах ухааныхаа бүх нөөцийг одоо шавхсан байгаа. Тэгээд тэр талаар бол Монголын нууцад бид тодорхой бичсэн байдаг. Эртний үгийг иш болгож өвгдийн үгийг үндэс болгоо гэж өөлөө өгөхийнхаа сургаалаар явсан байна. Тэр үг буюу монгол хэлний үг гэдэг ч юм уу тэр чигээр амьдрах ухааны сургаалыг сурвалж. За тэгээд хамгийн сүүлд нь Чингис хаан бол Монголын нууцч бол Чингисийн зарилгын давчаа. Энд бол одоо хизээч одоо үгүйсгэгдээгүй нэг өөрчлөлтөө зарилгууд байгаа. Тэгэхээр энэ удаагийн ийм их сурвалж байгаа судрагч байгаа гэдэг. За тэгээд энэ дээрээс биднээс өнөөдрийн сэдвэд хамаарах эрхэмлэн дээд хүнэт зүйлийг биднээс судалж үзээд би судалж үзээд 8 сэтгэл 8 үйлийг бол тодорхойлсон. Мөн тэрийг Чингис хааны амьдралаараа одоо нотолж байжээ гэдгийг бол одоо та бүхэнд ярьж өгч байна гэдэг. За ингээд энэ одоо Чингис хааны эрхэмлэн дээдлээс захиж өгсөн одоо сэтгэлийн одоо 8 бэлэгдэл байна. За эхний дээр цэнхэр дээр тэгшэр дээр байгаа нь бол одоо ер нь хүн бол ахуй одоо ухамсарын нэгдэл хүн бол ер нь нэгдэл. Тэгэхээр хүний ухамсарыг төлөөлж байгаа 3 сэтгэл байгаа. Эхнийхэн дээр 3 байна. Тэр цэнхэр дээр дүрсэлсэн байгаа. Ногоон дээр дүрсэлсэн нь бол хүний ахуйг төлөөлж байгаа 3 сэтгэл байгаа. За энэ голынх нь харцхан сүлжтэй бол одоо хүний төрийг төлөөлсөн 2 сэтгэл байгаа. Чингис хаан бол өөрөө төр барих ухаан одоо бишрэх сэтгэл байгаа. Ингээд 9 сэтгэл болно. Тэгэхдээ Чингис хаан бол өөрөө бол 8 сэтгэлийг тодорхойлсон гэж хэлээд байгаа. Би тэнд за эхнийх нь тэр энэ 8 сэтгэлийг ингээд та бүхэн тухай бүрээр ингэж
одоо тодорхойлж хийж өгье гэж бодож өөрийнхөө судалгааныхаа дүгнэлт дээр за энэ дээр эхний тэр сэтгэлд байгаа тэр нар сар гад 3 гэж яриад байдаг. Яг үүндээ бол энэ тэр шар нар цагаан сар хоёрын дундуур цэнхэр дэлхий байгаа. Тэгээд нар сар мандан ахуйцар дэлхий дээр гад голомт бадар хултгай гэж бэлэгдэлтэй хүний гэр бүл уран удмыг бэлтгэл байгаа. Тэгэд хүн уран удам гэр бүлийнхэн энэ үүлээс бол хүн итгэх сэтгэл болж авдаг. Тэгээд энэ итгэх сэтгэл бол одоо хүний монголчуудын үнэт зүйл юм аа. Гэр бүлээ дээдлэх ёстой итгэх сэтгэлээ бод биднээс дээдлэх ёстой энэ үнэт зүйл. За дараагийнхан биднээс хэм бүхний мэдж байгаа үлзий хээ гэж байгаа. Үлзий хээний тайлбар бол одоо маш одоо янзаар байгаа. Гэхдээ бидний судалгаагаар бол үзээд энэ бол хүн чанарын бэлтгэл юм аа. Энд бол одоо хүний бол одоо хатны хүн, дотны хүн гэхэд 4 хүн буюу 8 хүний хүрээлэлт хүн амьдрна. Тэгээд тэр хүмүүсээ хооронд харилцаа хамаарал донд нь таньж харьцаж амьдрах нь бол хүний хүн чанарын үйл хэрэг. Энэ гадна дотныхоо хүмүүсийн харилцааг олж таньж харьцсан бол үнэхээр хүндлэх сэтгэл хүлээх юм аа гэж. Тэгээ энэ ингээд 2 дахь сэтгэл байгаа. За 3 дугаарх нь бол хас байгаа. Хасын голд нь бол одоо алтан гацсууд 7 бурхны хөдөлгөөнөөр үүсэж байгаа. Энэ бол монголчуудын бол хойд зүгийг заадаг, зүг чиг мөн цаг хугацаа удирлыг заадаг мэддэг. Ер нь шууд утгаараа бол хүний энийг шилжсэн утгаар нь үүний амьдрал шилжүүлэх юм бол цагийн имийг одоо яг зорьсон зорилгодоо хүрч яахын бэлэгдэл байгаа. Тэгэхээр бид нар одоо амьдралдаа цаг хугацаанд үйл хэрэгэ бүтээж явах хэрэгтэй, залуу нас, ахмад нас одоо бүх цаг хугацаанд ажиллаж амьдрах хэрэгтэй гэсэн тэмүүлэх сэтгэлийн бэлэгдэл байна. За эхний ингээд итгэх сэтгэл, хүндлэх сэтгэл, тэмүүлэх сэтгэл бол хүний ухамсарт төлөөсөн 3 сэтгэл гэж үзсэн. Тэгээд энэ 3 сэтгэлийг олсороо тэнгэрт итгэгдэнэ гэж хэлэгддэг. Тэнгэрт итгэгдэх гэж бас хэлцэг байгаа. Тэнгэрт итгэгдсэн гэж. За дараагийн 3 сэтгэл бол хамгийн доотлогоо тэр буган хийгээр дүрсээр дүрслэгдсэн энэ хамгийн доод үзүүрийн бэлэгдэл байгаа. Энэ бол Монгол нутаг. Голынх нь бол монгол хүн. Тэр дандаа хадны зургуудаар бэлэгдэл болгож авсан. Тэр нь бол хамгийн захт нь ном сунтай морьтой хүн бол монгол соёл. Тэгээд монгол нутаг, монгол хүн, монгол соёл бол ахуйн бэлэгдэл юм аа. Тэгээд энэ монгол нутагта одоо эзэн байх нь бол хүнд амар байх сэтгэл. Өнөөдөр бидний нутагта эзэн байж чадвал бидний сэтгэл амар байна. Хэрвээ биднээс нутгаа өнөөдөр алдчихж байгаа өгч байгаас үйлдэл болгон үг болгон одоо биднээс амар байх сэтгэлийг бол үнэхээр арилгаж байгаа, төгшөөж байгаа. Тэгэхээр энэ амар байх сэтгэлийг бол үнэхээр Чингис хаан бол энэ ноос чондор бол тодорхой сургасан маш олон газар нутаг бүрэн дүрэн одоо дэмжиж үлдээсэн байна. За 2 дугаар хүн тэр сүүх тэрэгэн дээр явж байгаа хүнөөгийн хатны ус ноёны одоо тэр хуримлах хаслыг харуулсан сүүх зураг байгаа. Тэгээд энэ нь болохоор зөв монгол хүнийг бэлэгдэж байгаа. Бэлэгдэл болгож авсан. Монгол хүнээ л хайрлах хэрэгтэй. Дэлхийд монгол хүнийг монгол хүнээс өөр хүн хайрлахгүй. Тэгэхээр зэрэг сая ковид гэдэг өвчин гарлаа үндэстэн болон өөрөөрийнхөө хөлийг хагаад нутаг руугаа онгоцоор татаад ингээд явлаа. Энэ бол тэр үндэстэн болон өөрөөрийнхөө үндэстнээ хайрладаг тод өдрөл болсон яг цагаа болоод тэгэхээр зэрэг тэгэхээр бидүүч монголчуудаагаа бол татаж авч яасан. Тэгэхээр монгол хүнийг монгол хүн хайрлах учиртай юм аа. Эндээс хайрлах сэтгэл байх хэрэгтэй. За тэгээд энэ монгол хүн бол их юм чухал ахгүй бодтой одоо бидний үнэт зүйл байх нэ гэдэг. За 3 дугаар нь монгол соёл байгаа. Монгол соёл бол биднээс амьдарч ирсэн омгшил бахархал. Биднээс малаа малгаж ирсэн, бичээрээ эзэмшиж ирсэн, этэгээ босруулж ирсэн. Сая л мөн адилхан нуу зүйл ковид боллоо гэхэд манай малын эко хүнс хичнээн чухал болохыг та бүхэн мэдэрсэн баг. Тэгэхээр энэ гихмчтэй идэж байгаа хүмсэл зүүх соёл нь хүртэл одоо биднээс бол ээлтэй ийм бахархалтай ийм уламжлал байжээ. Энэ бол одоо Чингис хаанаас тэр Монголын уусчаад үйл хэрэг амьдралыг харуулсан нууц хүчээр өргөн дэлгэр тэмдэглэсэн байгаа. Дуу хоор бүжиг гэд хамгийн ихнийх нь үнэт зүйл төр хуран бүжиг үлгээгээд бүжиг хүртэлгээд ороод ирсэн байна. Тэгэхээр ингээд энэ ахуйн 3 одоо сэтгэл буюу бахархах энэ хайрлах амар байх гэсэн энэ 3 сэтгэл бол одоо монголчуудын ахуйн одоо үнэт зүйл юм аа. За тэгээд энэ 3 сэтгэлийг олж авсахыг бол биднээс бол газарт ивээгдэх
гэж нэрлэдэг. Тэнгэрт итгэдэг, газар дэвээгдэх гэдэг бол энэ гурван сэтгэлийг үүсгэж үүлийг эрхэлж явахыг хэлээд байгаамаа. За дараагийнх нь голын хоёр бол хар цагаан сүлд байгаа. Цагаан сүлд бол одоо ив найрын сэтгэлийг үүсгдэг. Энэ бол ёс зүй дээр, ёс журам дээр одоо энэ үүсч бий болдог. Монголчууд хязгаарнаас амьдрах хүн ёстой. Тэр ёсоо бол үнэхээр эрхэмлэн дээдлж ирдэг. Тэгэхээр энэ үнэт зүйлд орох нь гарцаа байхгүй. Тэгэхээр энэ ёсчлон ёсыг дагсаараа бид ийм найрын сэтгэлийг үүсгэх боломжтой юм аа. За тэгээд ингээд энэ хар сүлд бол мөн цээр хориг. Монголчууд хязгаарнаас цээр хориг сайтай ард юм. Ямар нэг муу үгийг бол цээрлдэг. Уламжлалтай. Тэгэхээр цээр хоригийг дагаад бол биднээс бол одоо жигсэх сэтгэл. За ийм юмыг эм найрыг олох мөн муухай жигсэх сэтгэлтэй байснараа одоо биднээс төрдөө өршөөгднө гэж ярьдаг. За тэгээд төрийн өршөөл, төрд өршөөгдөх гэдэг ийм хэлцэг бол энэс үүсэлтэй. Тэгээд тэнгэрд итгэгдэх, газар дэвээгдэх, төрд өршөөгдөх гэсэн 8 сэтгэл, 8 үйл байна. Энийг одоо ингээд монголчуудын эрхэмлэн дээд хүнс зүйл гэж одоо биднээс тооцож байгаа. Энэ судалгаагаар гаргаж ирсэн санал болгож байгаа, та бүхэн танилцуулж байгаамаа. За энэ өнөөдрийн Чингисийн биднээс үнэт зүйл болгож сургаж өөрөө нотлож амьдарч үзүүлсэн сэтгэлийн маань байдлууд ямар шуг ажилтнад орсон байна вэ гэдгийг та бүхэнд цухас хитгэвгээр дурдаад хэлчихье. За итгэх сэтгэл. За энэ итгэх сэтгэл маань одоо өнөөдөр 30 жилийн энэ ардчлалын 30 жилийн үед гендер гэдэг асуудал ноёлж байгаа. Гэрлэлт болон салалт бол одоо маш хүнд байдалд орсон байгаа. Тэгэхээр гендер гэдэг үүлийн ноёлж байгаа тэдний үр дүн гэрлэлт салалтын байдал та бүхэн өөрснөө мэдэх үзээ. Тэгээд энэ итгэх сэтгэлд энэ удаа хаш байна гэж одоо бид үзэж байгаа. Энд итгэх сэтгэлээ олж энэ гэр бүлийнхэн ураг удмынхан байдгийг дээшлүүлэхийн тулд одоо биднээс энийг залруулахын тулд эр хүн өрхийн тэргүүн, гэрийн тэргүүн байх гэсэн тэр агуулга эр хүн гэсэн тийм түлхүүрөөр биднээс одоо энийг яриулагч зүгээр юм уу гэж бодож байна. За дараагийнх нь хүндлэх сэтгэл гэж байгаа. За энэ хүндлэх сэтгэл гэдэг дээр миний л бодол гэсэн тийм үйлээр одоо их сарнсан. Хүн болгон миний л бодол гэдэг. Хүн хүнийхээ үгийг сонсгоо байсан. Тэгээд бие бинийгаа одоо үгүйсгээд төрийн одоо албаасч байгаа хүмүүсээ цүнх баригч гэж нэрлэдэг байсан. Тэгэхээр чи одоо хүний бол үнэхээр хүндлэхгүй байхын бол тод байдал бол одоо иймэрхүү хүн чанар алдагдлаа гэдэг. За тэгээд одоо энийг залруулахын тулд бид бас ахмад гэсэн үгээ буцааж авчирмаар байна нийгэмдээ. Ахмадаа хүндлэх хэрэгтэй. Ахмадынхаа үгийг сонсох хэрэгтэй гэсэн тийм санаа байна. За 3 дугаарх нь бол тэмүүлэх сэтгэл. За тэмүүлэх сэтгэл маань дэлхийгээ төрсөө. Одоо бид бас дэлхий гэж яриад байдаг. Одоо төр засгаас тэр бүр өсвөр засны хүүхдүүч тэр бүгд л дэлхий гэж ярьдаг. Тэгвэл дэлхийг биднээс одоо үнэхээр бидний хүлээж авч гин үү, үнэхээр ойшоож гин үү гэдэг бүх мэд. Тэгвэл дэлхий гэж биднээс монголчууд нийтлэг ярьдаг болсон. Тэгээд манай цагаач ирж байгаа иргэдийн тоо манай Монголоос дөрвөж явж байгаа иргэдийн тоо та бүхэн мэдж байгаа bizээ. Тэгэхээр биднээс энэ дэлхий гэж явахаас өмнө одоо биднээс улсаа хөгжүүл яа гэдэг. Одоо сүүлийн үед биднээс улстай амьдрмаар байна гэсэн бас цохолцож хэлсэн энэ бол маш зөв санагддаг. За дөрөвдүгээрт нь амар байх сэтгэл. За энийг бол одоо энэ 30 жилд бол уул уурхай гэж ярьсан. Тэгээд дөрөвдүнд нь цөлжих болон одоо бүр сүүлдээ газараа худалдах хэмжээнд энэ бол дамжирч байна. За энэний бол одоо сэтгэл санаа зовоосон асуудлыг та бүхэн өөрсдөө мэдэх үзээ, ярилцах үз. Энэний эсрэгээр биднээс малачхууга буцааж эрхэмлэх, үнэт зүйл болгох тэр үүлийг бол тууштай дэмжиж ингэж монгол хүн болгон сэтгэл тамиар байна. За мөн хайрлах сэтгэл. За энэ хайрлах сэтгэл дээр биднээс одоо биенийгээ орк гэж ярьдаг болсон. Монгол хүн гэж хэлэхгүй орк. Одоо энэ манай хүмүүс ихсээ гайхаж байгаа. Гадаадаа ягаад тэгэд энэ орк гэдэг би энэ огт тоохгүй хүндэлдэг болсны хамгийн гамшигтай асуудал бол одоо энэ сонин хэвлэл фэйсбүүкээр харж байгаа. Хүүхдээ алдаад байгаа. Хүүхдээ холгаад алдчих. Тэр хүүхд алга болчлоо. Энэ хүүхд энэ удаа айгүй сэтгэл төгшүүртэй. Монгол хүмүүс одоо ягаад аргагүй шүү дээ. Би энэ орк гэдэг доромж байдлаар боддог болсон хүмүүс чинь нэгнийхээ хүүхдэд анхаарал тавихгүй болсон. Тэгэхээр зэрэг одоо энэ
энэ 30 жил бий болж биднээс ухамсар сууж байгаа энэ ор гэж бинийг доромж үзэх мөн хүүхдээ алдарч байгаа энэ гамшигт энэ аимшигтын үйл явдлаас одоо ангиж ирэхийн тулд Монгол хүнээ эрхэмлэх гэсэн Монгол хүнээ дээдлэх гэсэн ийм юмыг одоо бас тэргүүн юмч зүйл болгомоор байна гэдэг. За дөрөвдүгürt нь бахархах сэтгэл байгаа. Бахархах сэтгэл дээр одын хүчинд туссан. Хүн болгонд од болно. Одоо телевизээр гарч байгаа одын тэмцээн бол үүд өмөрөө явж байгаа, төрөл төрлөөр явж байгаа. За тэгээд одоо кино соёл урлаг маань одоо сүүлд солонгос кино болж өөрсөн. Одоо телевизээр хичнээн янзын сурал кино дасалтгүй гарч байгаа. Энэ нүүдэлчин Монголын тухай, амьдралын тухай, нүүдэлчдийн бидний сэтгүүн хөгжил энэ мөн чарын тухай өгүүлж байгаа тийм үйлдэл бол байхгүй бас. Тэгэхээр бид нар нүүдэлчтэйгээс Монгол, нүүдэлчин Монгол гэдгээ хөгжүүлж гаргамаар байна гэдэг. За тэгээд ийм найр гэдэг дээр биднээс бол хууль гэж ярьдаг болсон. Одоо 800 мэдгүй 900-аад хуультай ч юм уу да. Хуулийг бол маш их гаргаж байгаа. Гэхдээ үр дүн хөөн хэлцэх хугацаа дууссан гэдэг ингээд одоо хуулийн чинь яг зөрчсөн хариуцлага тооцох хүмүүс нь байхгүй болсон. Тэгээ хууль шийдэг байхад би яахчгүйгээ суугаад байдаг болсон. Одоо ингээд ер нь хуулиар шийдвэр гаргах байхад би буруугүйгээс тэгээ бүр суугаад бүр ингээд одоо ширэн нүрэл гэдэг суудаг болсон шүү дээ. Тэгэхээр энэ ийм найрын сэтгэл бол үнэхээр хууль гэдэгт бол завхарж байна. Одоо ядгалаад одоо бидээс ёс захих гэдэг үйлээр энийг бол одоо засах хэрэгтэй байна. Ёс зүйн хариуцлага үлээлгэж ямар ч хууль хэрэггүй. Ёс зүйн хариуцлага алдсан бол одоо тэр төрийн адраас эхлээд хариуцлага тоос бие биендээ хариуцлага тоосч эхлэх болсон гэж. За хамгийн сүүлийн жигсэх сэтгэл бол одоо биднээс энэ 30 жил цаазгүй болно. Энэ бол гайхамшигт ололт гэж яриад байгаа. Гэхдээ одоо цаазгүй боллоо гэдэг энэ маш жигшүүрт хэрэг хийлээ. Тэгээд тэр жигшүүрт хэрэгээ бол хялбарчилдаг болсон. Хялбарчлаа шийдчих. Тэгээ сая хамгийн сүүлийн бүр одоо хүн болгон сэтгэл тодхон байгаа байлгүй те. Тэр 2 жоохон хүүхдийг дайраа 7-8 машин дайр мөрөгцсөн хүн бол жолооны ирэхгүй мөртлөө тэгээд одоо яалаа нөгөө ирэхээ асуудаад бид хялбарчилж шийддэг болсон. Тэгээ эндээс бол бид бас цээрээ сахих хэрэгтэй. Үнэхээр тэр цээр тэр хууль цаазанд найдалтгүй ёс сахих цээр гэж бүр анхных нь хүний одоо сэтгэлд ойрхон байгаа хэмжээнд буулгаж ирж хариуц тоож ирэл ус маань одоо үнэт зүйлээ олж авч хөгжих нэ гэсэн тийм санаа байгаамаа. За тэгээд Монголын нууцчиг судалж байгаад бол Чингис хааны өөрийнхөө зарилгыг хэлсэн байгаа юм да. Миний Чингис хааны миний зарилгыг өөрчлөхгүй, задлахгүй, осолдохгүй, алдахгүй баримтаж явах тухайд ингээд сургаж загч үлдээсэн байгаа. Тэгэхээр биднээс бол өөрийн түүхтэй, өөрийн амьдрах ухаантай, өөрийн зарилгатай ард түмэн. Тэгэхээр энэ Чингис хааныхаа зарилгыг өөрчлөхгүй, задлахгүй, осолдохгүй, алдахгүй одоо нууц учраас судлаж, учрыг олж ингэж дагаж явах хэрэгтэй. Тэгэхээр энийг одоо та бүхэнд одоо бас хүсэж энийг одоо энэ зарлиг маань бэлэн байгаа шүү гэж. За тэгээд хамгийн сүүлд нь миний 20 минутанд ярих хэрэгтэй тэгээ маш товчхон гээд санаагаа та бүхэндээ хэллээ гэж бодож байна. Тэгээд энэ хэлэх боломж олгосонд сонссон та бүхэнд баярлалаа. Тэгээд эцэст нь та бүхэнд одоо Чингис Монголын нууцчид 205-д Чингис хааны боорчд хэлжсэн чи нахуу байны ганц хүүн бөгөөд юу мэдэж надтай нөхөрлсөн билээ. Чи үнэн сайхан сэтгэлээр нөхөрлөө хэмээн хэлчихсэн тухай та бүхэн мөн ч гэсэн энэ намынхаа үйлрэлт бол сэтгэлээрээ амт нөхөд болтугай гэж өрөөё. Тэгээ та бүхэн анхаарсан баярлалаа.